Тэгээ өнөөдөр бид нэр present simple цагийн талаар үзнэ. Үгийг заавал авах хэрэгтэй байгаа. Багш гадаа амар утаатай түвжилтэй дээрээс нь багш амар хүтэн би бүр ингээд яагаад хүрээд ирж байгаа хөөхгүй багш. Уцалгүй суу. Ха? За тэгэхээр бид нар өнөөдөр present simple цагийн гурван хэлбэрийг үзлээ. Нэгдүгээр positive буюу батлах хэлбэр, хоёрдугаар negative буюу үгүйсгэх хэлбэр, гуравдугаар хүй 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 хүй. Чи ямар гудамжинд явж байгаа юм? Та хаалга гаднаас нь хаа. Уучлаарай багш. Та хоцорчлоо. Яаж орох? Хм? Чи хоцорсон уу чи бас? Яа, харин тийм ээ. Одоо доор. Уучлаарай багш орчих уу? Ор. Nigga, we made it. Hey. Яг баттаар арай. Багшаа байранд идэх юм байхгүй. Дээрээс хата амар хүт. Найз хүмүүс өчтөр намайг хайчлаа бас. Ибэ минь өөрөө дурчлаа. Наад бүр амар хэцүү байхгүй багшаа. Бүр амар хэцүү. За ор ор. За ор ор. Чи юм уу ямар одоо гудамжинд явж байгааг над хаалга хаа та.